Энэ вакцинуудын одоо энэ шашгин дээр болохоор 3-7 оноос 4-7 хоногийн дараа 2 дахь тун хийлнэ гэдээ бичсэн байгаа юм л да. Тэгэхэд яагаад 56 хоног гэдэг ингээд байгаа юм бэ? Энэ ард түмний дунд одоо их сонир санагтаад байна л да. Нэг дахь тунгаа хийлгүүлсэн тийм ээ. Хоёр дахь тунгийнх нь хоног нь ингээд урт болчих жишээ нэ. Эсвэл хоёр дахь тунг нь ирээгүй ингээд тэгэхээр чинь нэг дахь тунгийн чинь одоо нэг дархлаажуулалтын хоногуд нэг хитэрчгээр нөө үрдэнгүй болчих юм шүү. Энийг бас ард түмэн их гайхаж сошиалч нь асуугаад байгаа юм л да. За энэ ийм учиртай юм байна. За бүгд найрамдах хятад улсын вирусын вакцины 2 дахь тунг бол 21-ээс 56 хоног дотор л хийж болно гэд одоо тэр албан ёсны байгууллага өвчний хяналт зохицуулт сэргийлэх түүн бол ингээд зарлагдсан байна. Энэ бол тодорхой их сурвалжтай эрүүл мэндийн яам бол холбогдох бүгд найрамдах хятад ард улсад суугаа элчин сайдын яамаараа дамжуулан бас холбогдох газруудаас нь мэдээлэл авсан их сурвалжтай мэдээлэл учраас бид нар ард түмэндээ 21-ээс 56 хоногийн хугацаанд хийнэ гэдгийг бол зарласан. За бидний хувьд бол энэ маш богино хугацаанд олон хүнийг хамруулах юм зорилгыг тавьсан. Тийм учраас өнөөдрийн байдлаар биднес 18-аас дээш насны нийт вакцинд хамрагдах ард иргэдийнхээ 33%-ийг бол вакцинжуулалтанд бүрэн хамруулад байгаа. Нэгдүгээр тунг. Ингэснээрээ бас тодорхой хэмжээний бид нар ард иргэдээ энэ халдвар авах юмнаас бас тодорхой хэмжээнд сэргийлж чадна гэж үзэж байна. Тийм учраас бид нар бас энэ вакцинжуулалтын хайг бол эрчимтэй өргөжүүлсэн. Одоо манай Батагийн асуугаад байгаа зүйл вирус гэрлээ. Батаач яг бүгдээрээ л бид нар эхний тунгаа хийлгээ хүрээд ирсэн. За минийх бол 24-нд хийгдэх хэрэгтэй байхгүй. Батагийн хэдэн хийх вэ? 24-нд. Бас 24-нд. Хоёр төлөөрөө маань 25 тун 24-нд хийгдэхэр байгаа. Тэгээ бид нар чи 25-нд гарч байгаа юм. 25-нд нөгөө хөл өрөө тавигдахаар чинь гарахаар тэрнээс хойшоо бас хэдэн хоногийн дараа бидний хийгдэх хуваарийг мессежээр ирүүлэх гэдэг тодорхойгүй. Та нар болохоор одоо яг одоо сайдаа уучлаа. Бид нар эрүүл мэндийн салбар элчин сайдаараа дамжуулаад мэдээлэл аваад баталгаажуулаад ард иргэдтэй 21-ээс 56 хоног хүртэл болох юм байна гэж зарласан гэдэг юм. Гэтэл тэр вакцины чи хайрцаган дээр 21-ээс 28 хоног буюу 3-аас 4-7 хоног л гэсэн юм шүү дээ. 29 хоног гэж алга шүү дээ. 30 хоног болно гэж байна шүү дээ. 27 ч гэж алга. Тэгээ ийм төөрөгдөл одоо яагаад ингэ олон нийт үүсээд байгаа. Хоёрдугаар эсвэл тэр вакцин чинь тухайн улс чинь худалдаж авах нөхцөл боломж нь юу байгаа юм? Эсвэл хийсэн гэрээ хилцээр нь хоошлохын гэрээр хугацаа нь уцаад ээж болдог идэг юм уу? Ийм л зүйлийг л одоо толгоодод байгаа юм болно. Элчин сайдаас өгч байгаа мэдээлэл нь одоо тэр их сурвалжаас авлаа гэж байгаа элчин сайдаас өгч байгаа мэдээлэл чинь бодит юм уу? Эсвэл тэр имийн буюу тэр вакцин дээр чинь байж байгаа одоо юу гэдэг лээ тэр зөвлөмж нь зөв юм уу? За энэ COVID-19 вакцин бол шинээр гарсан вакцин. За жил гарангийн хугацаанд бүтээгдсэн. За одоо бол энэ вакцин маань бүрэн судлагдаагүй. Одоо ч гэсэн судлаад нэмж дүгэл заавар журмууд бол гарч байгаа. Энэ болгон дээр бол эрүүл мэндийн яам бол байнгын хяналттай судалгаатай явж байгаа. За энэ вакцин бол орж ирэхдээ мэдээж 21-с 28 хоног гэсэн заавартай орж ирсэн. Гэхдээ яг албан ёсны их сургуулийн юмд 21-с 56 хоног 2 дахь тунг хийж болно. За хэрв 21-с 28 хоногт хамгийн гол нь энэ хийх арга техник цар тахал ийм өргөн байгаа үед одоо халдвараас сэргийлэх үүднээс энэ хугацааг 21 хоног дотор хийж болно. 28 хоног дотор хийж болно гэсэн заавар зөвлөмжийг бол өгж байгаа. Одоо жоохон бэлгшээлгүй юм. Тэгвэл дэлхийн маш олон орн бол одоо яг энэ цардахлын өмнө сүрж штэ. Одоо үнэхээр яаж даван туулах уу гэдэг арга зам олохгүй бүр хоногт 3 сая хүн эндэж ирэхээр эн чинь маш аимшигтай нөхцөл байдал үүсэж штэ. Дэлхийн 2 дугаар дайнаас хойш хамгийн олон хүний амь эрсдэж байгаа ийм гамшиг болчихлоо штэ. Нэг хэсэг улс орнууд нь болохоор зэрэг дархлаажуулалтаар л барина вакцинжуулж. Нөгөө хэсэг нь болохоор зэрэг одоо чинь Европын зарим орн байна. За Булангийн зарим орнууд, Зүүн Азийн зарим улсууд болохоор зүгээр ерөөсөө нөгөө сүргийн дархлаа гэдгийг нь тогтооё буюу хөнгөн хэлбэрийн халдварын тархалт аваад идгэрх нь өөрөө баг вакцинаас үр дүнтэй гэсэн тийм юм. Энэ ямар үндэстэй юм? За яг энэ вакцин дэлхийн нийт гараагүй байхад бол энэ ямар нэгэн халдвар төвчин тодорхой хэмжээний хөл хорой тогтоож тэргүй маань тухайн нууц үе өвчний нэг халдвар тараах үе шат гэдэг
Энэ тодорхой хугацаа үйлчлэл гэх. Энэ үйлчлэлийг доктор аяндаа нөгөө хүмүүс маань идэгсэн хүмүүс маань дахин тухайн халдвараар өвчих магадлал нь буурдаг учраас энийг манай сүргийн дархлаа гэж тийм ээ. За бидний одоо орчин үе шинэ технологи хөгжсөн энэ 90 үед бол вакцин гарч ирсэн. Ямар нэгэн халдвар үед одоо урьдчилан сэргийлэх. За мэдээж цар тахал гарсан үед бол вакцин жуулдаг хийж гисэн. Тэгэхээр энэ бол ялангуяа тухайн улсын одоо 60-аас 70% вакцин жуултанд бүрэн хамаардаг. Одоо жишээ нь Израиль улс одоо хүн амынхаа 61.7% вакцин жуулсан байна. За Израиль улс 11 сард халдварын тохиолдол өдөрт 10,000 гардаг байсан бол одоо 1000 руу орж ирж байна. Энэ маань одоо энэ вакцины бас үр дүн гэсэн. Ингэснээр одоо халдвар авах эрсдэл нь төдий ч нэг буурч одоо хүн ард иргэд маань одоо энэ халдвараас хүн за тий танаар асууцгаах гэж. Би бүр хоёр дахь юм шиг аваа. Тэгээ яг үнэндээ мэрэгжил гэдэг өөр байт юм байна. Мэрэгжлийн сэтгүүлч хүн асуух юм. Тэгэхээр шал өөр. Бид нар бол ингээд хар яриагаараа үгээ ойлгуулахаа заримдаа ингээ хүмүүс чиний яриад байгааг чи харахаар жүжиглэж байгаа юм шиг гэдэгдүү байхгүй. Тэгэхээр чамайг заавалчгүй энд одоо ингээд суулгад энэ албаны яриан дээр бол чи заавалчгүй бидэртээ байх ёстой байхгүй. За тэгээд батма дараа нь би асуухгүй. Ингээд. Үүний өмнө бид бүхний урилгыг хүлээж авч ирсэн танд маш их баярлалаа. Тэгээд би яг юу асуух гээд байгаа вэ гэхээр одоо ингээд маад ингээд хэдэн төрлийн сонголттой вакцин байгаа шүү дээ. Тэгвэл яг аль нь сайн гэсэн юм байд юм уу? Одоо жишээлбэл би хятадыг хэлгэсэн байхад маа найз орж ирэл Орсын сайштай хятад нь ингэдэг тэгдэг гээл те. Одоо хийлгээгүй маш олон хүмүүс байгаа те. Тэгвэл Орсыг хэлэх үү, хятадыг хэлэх үү, тэрийг хэлэх үү гээл те. Энэ вакцин дунд ингээд юм олон янзын ялгаа байдаг уу? Яг аль нь сайн, энэ нь муу гэсэн ялгаа байдаг уу? Энэ дээр за дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол одоо 4 төрлийн вакцин бүртгээд авсан тийм ээ. За манай улс хүний эмийн зөвлөлийн хороо гэж байдаг. Манай улс бол 4 төрлийн вакциныг бас бүртгсэн. За үүнд нь бол AstraZeneca байгаа, Pfizer байгаа. За Хятадын Sinopharm үйлдвэрийн вакцин, за мөн Оросын Sputnik вакциныг бол бүртгсэн. Тэгэхээр манай улсд бол энэ 4 төрлийн вакциныг хэрэглэж байна. За би түрүүн хэлсэн. За одоо аль нэг вакцин сайн муу гэх юм бол байхгүй. Энэ бүх вакцин судлагдж байгаа. Одоо хамгийн гол нь энэ вакцин хийлгэснээр дараа хэр хугацаанд дархлаа тогтч байна. Энэ одоо бол судлагдж байгаа. 6 сараас 2 жил, за зарим нь 3 жил ингэж гарч байна. Энэ бол богино хугацаанд гарсан вакцин учраас судлагдж байгаа. За би Спутникийн 2 тонн хоёуланг нь хийлгэсэн байхгүй юу? Энэ талдаа эхнийхээ нөгөө талдаа 2 дахь нь хийлгэсэн. Хийлгэснээс хойш нэг 10 хончлоо найзуудаа. За тэгэхээр сайдаасаа юу асуух гэдэг вэ гэхээр ер нь гайгүй болчихоо. Одоо би айцсгүй байж болох уу? Бас л нэг саяны хариултал байх л да. Гэхдээ та нарт бас нэг арай нэг өөр талаас нь тайлбарлах арга байна уу? Тэгээд хийлгээд байгаа мөртлөө судлагдж байгаа гэдэг дахлаар л хүмүүс ингээд эргэлзээд эн чинь юу л хилээд байна да гээл те нэг ийм эвгүй нэг тийм сэтгэл төрөөд байгаа байхгүй юу? Гэтэл наа 2 тонн хийлгцсэн юм чи одоо чи маска тайлаад явна үсттэй гээл тэгээд яг албаны хүмүүсээс асуухлаар судлагдж байгаа шүү гэдэг. Тэгэнгүүт ихэнх хүмүүс маань бид нар ер нь туршилт болоод байгаа юм шүү. Би хийлгээгүй ёстой астаа ингэсэн ч бодож байгаа хүмүүс байна. Яг яах ёстой вэ гэдэг дээр бид за ийм за вакцин эхний тун авсны дараагаас одоо тархлын эсүүд өдөөгддөг. Одоо тухайн одоо энэ вирустэй тайлбар би зарим яриаг сонсдгүй энэ шууд явж байгаа болохоор энэ дээр бас нэг юм жоохон ойртчих тийм. Сайн бас нэг намах ярьд юм. Гат ингэж сууч. За. Тэгээ ингэж сонсох гээд байдаг. Тэгэнгүүт энэ талаасаа би ч онцгой гардаг байхгүй. За эхний тунд одоо энэ коронавирусын вакцинжуулалт бол 2 тун авч байгаа. 2 тунт вакцин гэж. За эхний тун аваад за мэдээж тархлын эсүүд өдөөгдөн. Одоо энэ вирустэй танилцсан гэсэн. За нэгэсэнд одоо бие организм бэлтгэж хийж байгаа. За ингэснээрээ бас тодорхой хүн бас жоохон тархлын эсүүд өдөөгдөж тодорхой хэмжээний тархлын систем сэдэгдэж байгаа. Ингээд ирэхээр одоо бие организм дараагийн юу орж ирэхэд бас танилцж одоо бэлтгэл за эхний тун аваад бол халдвар авахгүй гэсэн үг ш. 2 дахь тун авсны дараа тухайн хүнд одоо энэ вакцины тархлын төвшин байгаа. За 70% тогтчих, 85% тогтчих гэж байна. Тэгэхээр өөрийн чинь хувьд бол одоо ямар ч гэсэн халдвар авах эрсдэл эрс багасна. Багасч байгаа гэсэн үг. За тэр хэмжээгээр хэрв одоо бас цар тахал бидээс таашгүй дэлхийн нийт ч гэсэн одоо энэ тэмцээр л байна одоо ёстой нөгөө судалсаар л байна тий. Одоо манай баггүй жишээ нь Спутникийг жоох эргэлзээд байгаад 3 дахь тунг хийлгэж болох уу? Бас сони асуулт байна тийм ээ.
Одоогоор бол 2 3 дахь тун хийн гэсэн асуудал. 2 тооч бүрэн судалж авч байгаа байна. За тэгвэл одоо бол өөрөө юм байна. Бархуу таны хувьд бол 2 дахь тунгаа хийлэгдсэн. Та бол одоо бас эрсдлээс бас авах эрсдэл нь багассан гэсэн. Тэгтээ та халдвар хамгаалахад нэг барьж явах хэрэгтэй. Тэгэхээр хамгийн гол нь та бас за нэг муу жишээгээр ярих юм бол та халдвар аваад өгдлөө гэхэд маш хөнгөн хэлбэрээр. Тэгэхээр одоо энэ хамгийн гол нь бидний эрүүл мэндийн яамны бариад байгаа гол бодлого бол маш бага эрсдэлтэй нас баралтыг маш бага түвшинд авч гарах. Хоёр ард иргэдэд вакцинжуул. Энэ зорилгыг бол нэг намж тавьж байна. Нэг асууж байгаа. За. Сайдаа одоо ингээд манай нэвтрүүлгийг Монгол орон даяар үзэж байна. Тийм олон телевизүүдээр үзэж байна. Та энд нэг юм амлаж чадах уу? Монголын ард иргэдэд бид нар хизээ энэ 3 сая гаруй иргэнэ вакцинжуулаад 100% бүгдийг вакцинжуулаад ковидгүй зуныг яг амлаж чадах уу? Ковидгүй Монголыг юу? За энэ дээр бол эрүүл мэндийн салбарын бол өдөр шөнөгүй ажиллаж байна. За залуу игнэнд ард иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалахын төлөө. За бид нар бол вакцинжуулалтыг бол төлөвлөгөө гаргаад 5 сарын 1-нд хэд Улаанбаатарын нийслэлийн иргэдийг бүрэн 1-р тунг хамруулна. За 6 сарын 1-нд хэд 2 дахь тунг бол нийслэлийн хэмжээнд бүрэн хамруулж за энэ 5 сараас бас энэ хөдөө орон нутгаа бол вакцинжуулаад эхэлсэн ба 4 сараас эхэлсэн. За 7 сарын 1-нд хэд бид нар энэ вакцинжуулалтанд хамрагдах 2 сая 83 иргэнэ бол бүрэн хамруулна гэсэн тийм төлөвлөгөө гарсан. Энэ зорилтынхаа өрөөнд ч гэсэн энэ ажлуудаа төлөвлөөд хийгээ явж байгаа. За одоо ард иргэд маань бас 2 дахь тунгийн вакцинжуулалт тасарсаа нөөц байх болсон гэж. За бид нар одоо байгаа нөөцөндөө тулгуурлаад энэ 60-аас дээш насны хүмүүс бол эрсдэлтэй хүмүүсээ вакцинжуулаад явж байгаа. За мөн одоо энэ эрүүл мэндийн салбар хариу арга хэмжээнд ажиллаж байгаа иргэдээ бас 2 дахь тунгийн бол хийгээ явж байгаа. За би яг нэг юм асуухаар мартах гэдэг нь уучлаарай төв асууж байгаа. Манай ээж төр тохиолдоод байгаа байхгүй. Ээж ингээд нэг тунгаа хийлэх гэсэн чинь хорооноос ноцсон юм л да. За та одоо ингээд юу ядад вакцины хийлгэнэ гэсэн чинь ээж би Оросыг хийлгэнэ гэсэн байгаа байхгүй. Тэгвэл нэг ийм сонссон байгаа. Тэр ч гэсэн надад ч гэсэн эргэлзээтэй учраас маш олон хүмүүс өндөр настангууд бас юм өвчтэй янз бүрийн уужиг өвчтэй те тархлаа муугч гэдэг юм тийм хүмүүс байгаа шүү дээ. Тэр тал дээр мэдээлэл илүү өгүүлгээд зарим вакцин нөгөө нэг одоо юу гэдгийг элэг бүр янз бүрийн дотоод ингээд эмэгтэй хүмүүс байлаа гэхэд тэрний нэг бариад жоохон дарамтлах тэрнээсээ болж хүндрэх гэдэг ч юм уу юу тэрний оронд би вакцина бараг хийлэхгүй байсан дээр гэдэг ч юм уу ийм асуудлууд гарч ирээд байгаа байхгүй. Одоо яг тэр өвчтөй хүмүүст одоо яаж нөлөөлөд байгаа юм бол бас л нөгөө нэг л судлагдаад байгаа гэхүү эсвэл тодорхой нэг хариулт өгөх боломж байна. За вакцин болгон өөрөө заавартай ажиллаж байгаа. Ямар хүнд хийж болохгүй гэдэг тодорхой заавартай ажиллаж. За энэ заавар зөвлөмжийн дагуу бид нар одоо энэ одоо хамгийн гол вакцин хийхэд ихтэй эмч үзэж байгаа. Тэр эмч маань одоо энэ дээр бас манай ард иргэд буруу ойлгоод байгаа. Бидээс төв вакцины сонголт хийсэн тийм үү? 4 төрлийн вакцин сонголтоор хийнэ гэсэн яасан бэ гэдэг. Хамгийн гол энэ 4 төрлийн вакцин сонгуулах хийх гэдэг шалтгаан маань эхний ээлжинд эмч үзэн. Тэр тухайн хүнийг үзээд ийм байдлаар тохируулж одоо тэр танд энэ вакцин тохирох юм байна гэдгийг зөвлөх үүднээс эхний ээлжинд тарилга хийхээс өмнө заавал эмчийн үзлэгт ороод байгаа шалтгаан маань. За жишээ нь одоо даралт ихсдэг тийм ээ. За бүрний архад утгатай хүнд одоо жишээ нь AstraZeneca хийж болох юм уу? Sputnik хийж болох юм уу? Sinopharm хийж болох юм уу? Их жишээний энэ сонголтуудын үзнээс энийг ярьж байгаа. Бас нэг асуудал одоо Бата битээр бол эхний тунгаа хятад вакцин хийлгэж байгаа байхгүй. Хоёр дахь тунгаа одоо Sputnik хийлгэж болох уу? За би хариулъя. Ястаа тийм боломж байхгүй. Хагаар бодсон ч. За сайдаа. За тэгэхээр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас за эхний тун жишээ нь одоо AstraZeneca хийлгэсэн бол хоёр дахь тунг AstraZeneca яг гэсэн тийм зөвлөмжийг өгөөд байгаа. Тийм. Би бол ерөнхийдөө мэдээлэл надад байгаа. Мэдгүй маш олон хүмүүс байгаа байхгүй. Тийм шүү. Хятад вакцин хийлгэж одоо Оросыг хийлгэж болох юм гэдэг эргэлзээ байгаа учраас болохгүй нэ. За ерөнхийдөө төөгөө нэг асуулт юу ч асуусан юм. Би энд сая вакцины талаар яг нөгөө асууя бодож исэн зүйлсийг бас дийлэнхийн таад ярьчлаа да асуугаад ярьчлаа. Тэгээд
миний нэг зүгээр яг эргүү хүний хувьд гайхаад байгаа зүйл юуны өмнө сая та албан тушаал одоо эрүүл мэндийн сайдын албан тушаалыг ашиглахаас өмнө ямар алба ашиглаж байсан бэ? За би яг сайдын албан тушаалаас хашихаас өмнө бол улсын 2 дугаар төвийн ерөнхий захирлын албан тушаалыг хашиж байсан. Тэгэхээр чи ерөнхийд нь бол яг л салбарын хүн одоо мэрэгжлийн тэгээд гайхаад байгаа зүйл нь одоо нэг энэ арга барцсан асуулт байхгүй сая бэлгээлийн асуулт бол ерөөсөө л тариулчаад Спутник нь олдвол тариулчих гэдэг ингээд арга барцсан хүний санаа штэ тэр чинь. Тэгэхээр энэ вакцины тасарчлаа, вакцины олдохоо болжлоо гэдэг юм яагаад ийм ажил гарч байгаа. Энд чинь одоо юу гэдэг сарын өмнө 2 сарын өмнө энэ асуудал эхлэв шүү дээ. Одоо энэ өвчний одоо цар тахлын асуудал бүр жил тойроод ингээ 2 дахь жил рүүгээ ороод явж идэг. Тэгсэн чинь вакцинжуулаад явж ирсэн. Гинт вакцин байхгүй болсоо гэсэн үгүй байгаа гэд ингээд идэг манай одоо яг энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс чинь нэг юм төлөвлөгөө гаргаад энийг ингээд тариад ингээд явна гэсэн юм байгаа юм чинь энэ асуудлыг хаанаас гараад одоо юм болчих. Таны хэлснээр бол одоо тийм асуудал байхгүй гэж ойлгоход болохоор яг одоо баталгаатай бид тарина асуудал байхгүй 5 сарын 1 гэхэд нийслэлээ 5-6 сар гэхэд бол орон нутгаа ингээ бүрэн вакцин зуулчнаа гэж бат итгэлтэйгээр ойлгож болох уу баталгаажуулах гэдэг. За энэ дээр нэг тайлбар хэлэхэд манай улс өөрөө үйлдвэрлэгч орн биш вакцин тийм ээ. За дэлхийд одоо бас өөрөө энэ вакцин маань хомсдол хязгаарлагдсан байдал орчоод. За ялангуяа энэ том үйлдвэрлэгч орнууд маань гадагшаа экспортыг бол зогсоогоод байна. Ялангуяа өөрсдийн ард иргэдээ тийм ээ. Ялангуяа энэ дэлхийг экспортоо зогсоосон байна. Бүгд найрамд Хятад ус бас мөн экспорт вакцина бол хязгаарлалт тавьсан. Энэ байдлаас жишээ үүдээд одоо тодорхой бидний төлөвлөсөн за засгийн газар бол энэ дээр бол маш шургуу ажиллаж байгаа. За вакцин авах гэрээ хэлцээрүүд бол бүгд хийгдсэн, төлбөрийн асуудал шийдэгдсэн. Одоо бидний хувьд бол тодорхой төлөвлөсөн төлөвлөгөөнийхөө дагуу явж байгаа. За эх 7 хоногоос сүүлээр бол дараагийн татаа авалтууд ер нь биднээс энэ хөл хорой дуусах одоо биднээс хөл хоройны төвшөнд тодорхой хязгаарлалт хийж байгаад одоо энэ тархалтын юм сааруулах хэвээр энэ хүссэн үр дүндээ хүрсэн цагт бид нар бол энэ вакцинжуулалтаа бас өшөө эрчимжүүлж явна гэсэн тийм төлөвлөгөө гаргаа явж байгаа. За вакцин маань ямар нэгэн даслал үүсгүйгээр бидний төлсний дагуу ирэхэд биднээс 7 сарын 1 гэхэд бол энэ вакцинжуулах хэвээр 2 сая 83 хүнээ бол бүгдийг вакцинжуулаад төлөвлөгөөний дагуу хийн гэсэн тийм төлөвлөгөөтэй. Түүгийн асуугаад байгаа зүйл өртөөлт хэрэгтэй. Одоо энэ цар тахалтай чинь иргэд зүгээр биднэрт ямар зүйл хэрэгтэй байгаа юм бэ гэхээр итгэл үнэмшлэх хэрэгтэй шүү дээ. Ийм төрлийн албан одоо та нарын ийм тайлбар мэдээллүүдийг маш олныг сонслоо шүү дээ. Өдөр болгон сонсож байгаа. Нөгөө Спутник яасан сая тун. Нөгөө Японы нөгөө засгийн газрын буцалтгүй тусламж гээл сая 300 мянган тонн вакцин бас яасан гээл ингээл ирэхээр яг үнэглүүд бол одоо сая та өөрөөр засгийн газрын хуралдаан дээр байж исэн. 4-р сарын 15 гэхэд Оросын улбаны улсаас нийлүүлэгдэх 1 сая тонн вакцины ихнийх нь буухаар болтоо гэж зарласан шүү дээ. Тэгэл ийм төлөвлөгөөтэй байна бид нар хэрэгжүүлнэ гэдэг байдлаар чинь зүгээр яваад ах юм уу эсвэл одоо гол асуугаад байгаа нь энэ төрлийн шийдвэр яагаад албаждгүй юм бэ л гэдэг байгаа байхгүй. Энийг бүр одоо хөнгөрөөлөхгүй бол арай л нөгөө яг хүмүүс амтхаа сайдыг болоод гэж бодоод найдаад байна шүү дээ. Одоо яг л за би энэ дээр хэлсэн тийм ээ. За эрүүл мэндийн яам бол ямар ч төлөвлөлтийнхаа дагуу вакцинжуулалтаа хийнэ. За манай улс би хадаа хэлээд байгаа шүү дээ. Манай улс үйлдвэрлэгч орн биш. Маа мэдж байгаа тийм. Хамгийн гол нь биднээс бол бүх гэрээ хэлцээр авах татаа уултууд бол ном журмынхын дагуу гэрээ хэлцээр хийгдээд төлөвлөгөөнд явж байгаа. Бид ямар ч гэсэн энэ 2 сая гаруй хүн нийт ард иргэдийнхаа 60% бол вакцинжуулах төлөвлөгөө гаргацсан. Энэ дагуугаа хийн. Хамгийн гол нь вакцин маань одоо биднээс шалтгааллахгүй өөр хүчин зүйл нөлөөлөлтөөр шалтгааллахгүй гэдэг маань нөгөө хөрс орнууд ч хулигтаад идэх юм уу? Жишээлбэл харин би ийм сонссон юм. Яг авах гэсэн нөгөө юу юм чилээд ямар вакцин чилээд авах гэсэн чинь өөр улс руу үнэтэй зарцсан гэдэргээ тэгээд байгаа байхгүй юу? Тэнгүүт л нөгөө манайх одоо өөрсдөө бол бид нар чинь дэлхийн талыг эзэлж ийсэн мөртлөө яг цаг дээрээ тулан биднийг тоохгүй шүү дээ. Ийм асуудлууд бас орж ирээд байгаа шиг байна.
Хоёрдугаар за санийх дээр бол ингээд ойлгосон. Би ингээд юу тий. Би ингээд 2 тунгаа хийлгцсэн байхгүй юу? Гэтэл би тээгч болох уу? За. Би өөрөө өвчлөхгүй байдаг гэхэд хүмүүст би халдаагаад авах уу? За мэдээж та халдвартай үнэтэй контакт үүсэх юм бол тэр маань ингээд ахын юугаар хавьдал болох магадaltaй. Би өөрөө тавьж юм ба. Бусдад тэгээд би тэгээд хүмүүст халдаах уу? Тэр эрсдэл байх уурт эрс бол. Тэгэхээр болж шүү дээ. Хүмүүс бас болсны дараа бол маш эрсдлээс өөрийгөө сэргийлж чадчихсан. Тэгэхдээ хамгийн гол нь халдвар хамгаалахад дэглэмийг барих хэрэгтэй. Маск шууд тайлж шийдэн гэж байхгүй. Тийм бол байхгүй. Маскаа зүүн хүн хоорондынхоо зайг барина. Гараа байн гаруул. Энэ бол өдөр тутмын хэвш ажил байх юм. За бид бол угаасаа дуусахгүй. Одоо цөмөрөө. Тийм. За дараа зөндөө асуу. Одоо яах вэ гэхээр мэдээж шалдар хамгаалах дэглэмийг сайн байх хэрэгтэй. Бид нар гэр гэртээ байх хэрэгтэй. Бид нар өнөөдөр гэртээ байж чадахгүй. Гэхдээ гэртээ л байгаасаа гэсэн чинь хүн хүсэл сэтгэлээр өнөөдөр энд ажиллаж байна бүгд. Нийгмийн хариуцлагатай одоо бид нар санаа зовоод хариуцлагаа хүрээнд бас бид нар өнөөдөр энд нэгдээд бид нар бас өөрсдөө бас эрсдэлтэй алхам хийж байгаа хүмүүс ээ. Тийм учраас манай өнөөдрийн энэ одоо хилээд байгаа яриад байгаа энэчээс та бүхэн маань мэдээлэл олж авч байгаа бол бид бүхэн маш их баярлж байна. Хоёрдугаар та бүхэн гэртээ байгаараа бас гадуур гэртээ байгаа юм шиг мөртлөө гадуур бас яваад байна. Гадуур хүүхдүүдээ салхилуулад байна. Маш олоолаад хоорондоо тааралдаад байна. Энэ эрсдлийг бас дахин үүсгээд байна. Тэгээд л одоо ингээд нөгөө өдөрт одоо 1200 өнөөдөр бас 4900 хэд байсан гэсэн чинь дахиад 1200 болчлоо. Тэгэхээр одоо бүгдээрээ гэр гэртэл байхыг та бүхнээс уриалж байна.